Болъё даа. Миний дугаар яах вэ? Яасан? Манай найз онд дурлачихсан бай. Хэн? Энэ хажуу талын байрны Туяа эгч. Оо, нөгөө нэг өндөр улаан дайрсан байгаа эгч. Тий, Жингүүнийг эгч. Оо, ийм өндөр үстэй. Тийм шүү дээ. Ой, би бас дурласан. Хэн? Хэдийг одоохондоо хэлэхгүй. Оо, би чамайг тавын дээр охин дурласан болов. Үгүй. Өнөөдрөөс л он мэдээтэй тоглохгүй гэсэн. Яа? Дурлалцсан чи. Хүй, чи хараа, оны хэдийн одоо юм хайцсан шиг юм хайгаад байгаа байхгүй тий. Ой, манай сайн байцгаана уу? Манай анги, манай тавдугаар анги бацаанууд юу байцгаана? Тоглож байгаа бид нар. Юу, Туяа эгч дурласнаас хойш та нарыг харахаар нэг л мангар бацаанууд шиг харагддаг болчихжээ. Тэгэхээр араа Туяа эгчийг тоглол бас л харахгүй. Өөрөөсөө эгч дурлал ёстой там юм аа. Ёстой там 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 юм аа нэрээ. Би Туяа эгч дурлаад сар гарan болж байна. Туяа эгч намайг тоохгүй сар гарan болж байна. Тоохгүй. Тий. Тоохгүй. Тань тоохгүй гэхээр намайг танихгүй ш. Үу чамайг таньдаггүй юм уу? Би орсон дээр ийм хүн байдаг уу мэдэхгүй Туяа эгч. Хаяа таарсан өөдөөс нь хараад зогссон чинь ба юу мангар болсон бэ? Хойш байж зогсчих юм чи. Харин тийм. Манай ээж аав ээж 5 цаг тардаг тий. Тэгээ Туяа эгч бас 5 цаг тардаг байгаа тий. Тэгээд ерөөсөө 6 7 8 9 гэртээ ирдэг аймаар оройтсон ш. Хайч тий. Мэдэхгүй. Чаддаг бол араас нь дагамаар наач гэрээс олонгууд би зөөрч байгаа юм шүү. Туяа эгч дурласнаас хойш манай ангийн охидууд мангар харагддаг болчихжээ. Яаж юм? Нэг хачаа яаж тургаа юмнууд ингэ. Хүй, манай ангийн хэсэг ба чамд хайртай гэж. Тийм ба юу? Тийм шүү. Хойш Туяа эгч тэгж болохгүй шүү даа юу? Яагаад? Цэцэг ма Туяа эгч хоёрын хооронд адам болохгүй шүү. Аа, яг тэгэх юм байна нэрээ. Би ихтэй Туяа эгч хэд цаг ирсэн хамаагүй хүлээн гэж хүлээсэн чинь гадаа их аймаар юм байл ш. Бүр шөнийн 9 10 болоод Туяа эгч ирдэггүй бүр 11 болоод энд ингээс нохоо удлаа би бүр айсандаа өмдөө шийдсэн шүү дээ. Ихтэй Туяа эгч аягүй гоё машин ирсэн ш. Ямар? Range Rover гээд. Аа, гоё. Нүүнэ Туяа эгч нарын бид өндөр гоцор ах байдаг штэ. Тий. Тэр ахын машин байлээ. Би тэгэхээр цонхоор ямар гоё машин бэ гэж харж байсан чинь Туяа эгч тэр ахтай машин дотор үнсэлцсэн ш. Хоёулаа. Тий. Гэхдээ би мэдсэн. Юуг? Би ойлгосон. Юу? Туяа эгч зориуд намайг хардуулах гээд тэгсэн юм шиг байлээ. Аа, яг тийм байх. Тэр тооцохоор би тоохгүй байгаа юм чинь бүр зориуд тэгсэн юм аа. Би таа яа тий. Ой, тийм байх гэсэн. Ой, ой, байрны бацаанууд юу хийж байгаа? Одоо Та бацаануудаа манай байрны атмаа аглуу ах нь байна шүү дээ. Өнөөдрөөс эхлээд хийм дугаан байхаа болиод загалмай хийдэг болсон шүү. За юу. Аа. Осоо. Яа. За юу вэ? За байрны бацаанууд яагаад байр тойроод баахан шиг яваад байна? За юу вэ? Юм бэ дээ. За юу вэ? Та азан дээр минь энэ чи яа юу мэдээ? Доккар Аа. Үгүй, манай найз оронд дурлалцсан. Нэхий. Энэ үү? Хэн? Энэ хажуу талын байрны Туяа эгч. Өндөр Туяа юу? Тий. Тэр чинь миний амгаа шүү дээ. За чи намайг хийгээ байж хооронд дурлал яриад ах нь бас дурлалчаад байна. Аа. Хэнд 10 аль эгчтэй? Юу 10 цаашаа. Хэнд? Их хурлын гишүүн Оюун. Оюун шараад гоё гिच юм а тий. Ярьж хөрж яг тус тас тас гэдэг. Нэг цагаараа дүн дон дон гэдэг. Гоё хүүхэн юм а тий. Ой, атамана. Та нөгөө Украины улс төр зэгч байдаг шүү дээ юм шар үстэй. Тимошенко юу? Тэр их чинь дурласан юм үстэй. Тэр эгч чинь шоронд орчоод байна. Тэгээ манай Оюун ч бас кино тоглосон юм байна. Яагаад? Яасан нөгөө сэвэл кинонд. Аа, бумаа юу бумаа. Яагаад нөгөө орос гэж гардаг танай юу хэрэгтэй гээд. Хүй, манай аав тэр эгч чинь Оюун чинь ээж юм гэсэн шүү дээ. А би солиорч чамд ээж эгч хоёр сэвэл дурлаа да. Тэгээ манай Оюун эгч л гоё. Ой, босоо. Та нөгөө жилийн өмнө нэг зурагтаар гараад байдаг тэмцээд байдаг нүдний шилнэ хэн билээ? Баас эгч үү? Баас эгч чинь дурласан юм үстэй. Баас эгч одоо устай чулуужгаан биш. Оюун эгч л гоё. Эцэст Оюун эгч зурагтаар гарч байгаа би үсээ зогсож тэр залуу. Тав дахиад тийм билээ. За миний дурлалын талаар энд тэнд ярихгүй шүү аа. Энэ байрны атаман нь би. Тийм ээ, тийм ээ, багтаа хэл. За. Майк. Яасан босоо? Явж банк ухъя. Юу нэ босоо? Банк ухъя. Э, банк ухаж болохгүй. За дүүгийн памперсыг авъя. А тэгвэл явъя. Тэгээ Тэгээ. Туй. Та Туяа чи чинь. Тийм биш. Яна Туяа над руу харж байна уу? Үгүй доош харсан байна. Яаж чинь яаж чинь? Аа, одоо хараад инээгээд нуруугаа барьсан шүү. Яаж чинь? Оо, байна уу? Аймаар гоё. Аа, байна. Оо, тийм үү? Өнөөдөр нөгөө захиа ирж байгаа мó? Аа, за. Манай их дэлгүүрийн хотлын 24-р байр их топ. А чи одоо ирчээд би чамайг гадаа хүлээж явах юм уу? За тэгээрэй. Хаслаж ирсэн аймар гоё яваад. Юу? Өө тийм үү үсэрсэн чи мөөм нь айгуу цог үсэрч байгаа. Харин дагаад үсрээл нь шүү дээ. Харин тийм. Үгүй одоо чи Тэгэд манай 5 дугаар ангийн охидууд яаж юу ч байхгүй хавтгаа ба юмнууд ингээд. Үгүй а манай найз одоо чи хэлчих. Хэлчих юу? Шууд хэл. Хаагур яваад байдгийн. Аа? Ой чи хаагур явдیں чи. Би энд байгаа даа шээ. Яагаад машин сар так байдаг? Аа? Би юу? Аа чи. Би скутерээ сольсон шүү дээ. Чамд уралсан миний буруу юу? Аа? Чи хаана? Би энд байна. Өө чи нэг газар байж та толгой битгий эргүүлээд байсан. Болохгүй би чамайг хайчих шүү. За За өөрөөр за За хөргөж ирсэн миний буруу юм уу? Тийм би юу? Ой би юу яриад хажууд толгой эргүүлээд байгаа юм бэ чи? Эргүүлээд байгаа юм. Яана миний хоёр дүү ямар сонин хэрэлдэж тоглодог. Нэг хөөрхөн хоорондоо битгий хэрэлдэж заа юу? Юу миний дүү доошоо юу хараад байгаа юм доошоо? Чи намайг битгий даваагаад мэдүү. Намайг битгий хэн Ваа тэр гомдсон байж тээ. Чаав цаашаа миний дүү битгий даваагаад хэн. Өө за миний дүү тайвшир заа юу? Би бас аймар зовоод байгаа. Тэнийтэй. Юу аймар зовж байна. Тэнийтэй. За миний хоёр дүү эвлэрээрэй заа юу? За. Цаг орой болсон биш үү? Эсвэл ороорой за. Аа тэг чи яаж аймар гоё юм бэ? Гоё юм аа. Анч аймар гоё. Бид манай тавдугаар ангийн охидод яаж юу ч байхгүй хатгаа байсан. Ой, манай дод нэг пүрүүлээ уушаа гараад ир. Үгүй. Би туяагчийн дурандаа хэд өдөр ямар ус уншдаг би шууд мэдэж байгаа юм чи дуран. Цар гар дуран ярахгүй. Яа, ёо гоё. Ой! Яа. Энэ муу батарыг хараа босоо. Хогш! Энэ болсон ч одоо аймар хулгай их гэдэг юм яг гэдэг юм. Биш ээ баасаа. Наад чи нэг дурлалын үнэ дурандаад байгаа биш үү? Энд яваад. Харин та хардаа аймар хөөрхөн хардаа. Аймар гоё. Хөөж багаж. Энэ хотод гомо юм бэ. Аль би харъя та. Яа, гоё юм аа. Гоё юм бэ? Гоё та хардаа. Гоё байгаа штэ. Чи гомо юм аа. Би гэж гомо гэж чи би. Ямар сонин юм бэ? А би гомо юм бэ. Эрэгтэй эмэгтэй хоёр хүн биш. Чи бидний айдуу дурандаад мэд үү? За. Чамайг хүн хулгай хийх гээд байна гэж ойлгоно. Ойлголоо. За. Майкл. Яасан босоо? Сицили маф зочлоо. Ямар маф? Сицили маф. Яна тийм маф байдаг юм уу? За Цэцэрлэгээс дүүг авъя. А тэгвэл явъя. Ой, чи дурлал захын орноо тусаа аваач. Тус ямар хамаатай өөр өөрөөрөө урсч байдаг. Ой, ага нааштай юм асууад. Шинэ 24 дугаар өргөдсөн байна аль байр юм бол? Энэ байр. Нэг тоо гэсэн байгаа аль орсон юм бол? Туяа эгч биш. А тийм туяа гэсэн бай. Чи юу нэлээ? Дүүн. Дүүн юм уу? Бай энийг дүүн ороод очих. За, yes, туяа эгч гарч ирлээ. No need to hesitate, 'cause you'll be fine. Юу яаж миний дүү? Туяа эгч. Аа. Танд захиа ирсэн байна. Өө тийм үү? Тий. Өө яа сайн хүүхдээ. За баярлалаа миний дүү. Зүгээрээ. Туяа эгч. Аа. Би танай энэ тандаж сууж байгаа хөлөө амраачих уу? Өө болно штэ миний дүү. Йоо, нэг давхарлаа танайхаар хөөсөн чи бүр ядарчлаа. Туяа эгч. Тан дээр ирээд нэг өндөр гонсгор ах байдаг штэ. Гонсгор уу? Өндөр ашиггүй гонсгой. Өө за. Тан дээр ахыг хаячихаач. Яаж байгаа юм? Тэр чих сонио ах байлаа штэ. Өчигдөр гудамжинд нэг эгчтэй үнстэй зогсож шээ. Тийм үү? Тий, уржигдөр бүр хоёр эгчтэй үнстэй зогсож Хүүх яана. Тий, тэрний өмнөх өдөр бүр 30 эгчтэй үнстэй зогсож байсан. Яана ямар аймар ах Тий, аймар. Би танд дахиад өргөжгүй полис руу орсон чинь жижиг бадамхайтай үнстэй зогсож Яана ямар аймар ах вэ? Тэр ах чи одоо яах вэ? Та тэр ахыг шууд хаячихаад болохгүй би зодоодохгүй би шууд картаа идэж. Чи дийлэх юм уу? Чадна штэ аймар. Тэгвэл одоо зодоодог. Ha би одоо зодоодох тэр бүр хандаад. Юу вэ? Аа? Би зүгээр зүүдсэн. Зүүдэлдэж тэгж ормооргүй л шүү ах нэ. Яах гэж байна? Сая нөгөө Солонгосоос захиа ирсэн оруулж өгсөн байхгүй Аа надад. тэгээ чихэр мэхэр өгсөн юм уу? Өө нээрээ тийш. Чихэр хордоод худлаа юм яриад зогсоод байгаа юм шүү. За миний дүү чихэр. За. Чихэр иддэг наснасаа өгрөөд удаж байна. Аа. Одоо. Тэгээ яадаг нас дээр явж байгаа? Архи уух юм уу? Байгаа юм уу? За чи. Үгүй яа. Хас болчих юм уу? Яа. За баярлалаа. Жигэр идэх за за. Идэхгүй. За аваа. Идэхгүй. За аваа. Үгүй идэхгүй. За аваа. Үгүй. Байж та. За тэр ара. За аваа аваа. Байрныхаа бацаанаар төгч. А энэ ер нь Баярлалаа. Яг том ах бай чи ер нь Нэг үү явуулаад байгаарай. явуулна гэж мэддэг юм уу чи? Карате. Оо яаж хийдий? Я. Аа чи яа карате хийдэг юм бэ Оо, ёо. карате хийдэг юм уу? Таны хөлний хөрхөө. Аа, ямар аймар мундаг юм бэ? Энэ хөрхөө. Аа. Мундаг ямар мундаг. Энэ хөрхөө. Оо яасан. Арай яж гонцээ. За. Ой! Аюу зэрэглээ. Яа сайхан. За ах нэг үнсээ. Өнсөөд наснаас өнгөрөөд удаж байна. Оо, яана. За хичээлээ үсье. Чам дээр очихгүй. Ой ой ой. Ой энэ үү араа чи энэ яасан айхтар юм бэ? Хөөрхөн байгаа. Хоёулаа хурдан хүүхэдтэй болъё л доо. Харин тгий л дээ. Тэгэл ингээл хөөрхөн хөөрхөн юм яриад хоёулаа. Ай, хүүхэдтэй болоод зогсчоор наа чи бүхэл бүтэн хүн байна шүү. Яана нэрээ мартсан байж. За, уучлаа. Хүш хайраа. Энэ газетыг хажуу өрөөнд оруулахгүй бол За яг тэгээ хоёулаа цаг боллоо. Та төрөө мөрөө чи хүлээгээд одоо суух байх. Үеч энэ нах газетыг дийлэх байх шүү. Би өргөд өгөө. Чи дийлэх юм уу? Би аймаар ш. Би газетыг яав ш. Аа, ямар аймар мундаг юм бэ? Йоо. Яасан бэ? Арай ч хүмүүс идэв. За тэр өрөөрөө оруулах юм бол ах нь чамайг шагнана шүү. За. Ой, яна би түр аймаар хуушур идсэн юм аа. Ой, яна. Яаж яана чи ой ой. Ой чи том том ярьж байгаа зал авлаа. За. Ой гараа. Жоо. А би Жоо. Яа, би туягч орохгүй юу? За. Тэгсэн чинь туягч нөгөө найздаа нөгөө газетээ өргөд дийлэхгүй ингэсэн. Аа, онгой юм бэ. Тэгээ эцэстээ яг эцэстээ нөгөө намайг зодоод байна. Үу тэгвэл автомат хэлээ л да. Тэр дууч. Ой, автомат нар яаж юм бэ? Киног нь үзээгүй. Та хөлөө яаж байгаа? Киног нь байж байгаа мангар юм хайшээ. Наад бацаанууд киног нь үзүүлэлээ. Тэгье баса. Баярлалаа. Яасан баса? Хүүхдүүдэд юу тохиолдсон яасан? Юу болсон манай бас хэл. Атманаа нөгөө туяа чинь найз нь залуу манай аман гэртээ оруулж ханандаа савсан гэж байна. Тий, чадах юм бол хазандаа мэндтэй атманаа дуудаад иргэнэ үү? Баярлалаа. Яасан босоо? Би ахиалгүй алах нэ. За тийм ээ босоо таны ажил юм чинь. Одоо хэдэн нь болж байна? Аа тоогоо алдсан босоо. Биш тэгүүч. Аа. Манайх нэр юу гэж байгаа юм бэ? Хаашаа? Аав чинь байрныхаа орон дээр ламар дээр залсан. Тэгээ хаашаа нүр? Айлын рүү нүүнэ гэнэ. Тийм үү? Айгуур усны тэрэгэн дээр би сууж баярлалаа. Чи байхгүй яах вэ? Би хамт дуучихав. Тэгэх үү? Тэгээ хамт дууч тий. Тэг. Аа одоо тоглолоо. Байна уу? Донгэл нэг нэг бичиг ба тийм үү? Яа. Аа чи яриг. Байна уу? Оо аа. Өвөө юу? Өвөө саатанд орж байгаа лалуу тоглож байгаа. Би юу тэргийг унаад явж байна. Тэр нь байгаа. За. Э балай юм дээр дээр жил. За боллоо. За ирлээ нөгөө чи ирлээ хаа. Энэ чи. Ой, бацаа. Ой. Цэна. Дуудаа. Ойлгохгүй шүү дээ босоо. Ай чи мо байж та. Болж байна. Үстэй даваад. Үстэй даваад гэх үү? Үстэй. Чи маа юу гэж авах? Сайн байна уу? Энэ миний өгч очиж сууж. За дараа чагнал. Мама мада атмаа уудаг гэж. Атман хий. Э би яа. Үнд өөд чи юм. Би хараач биш байгаа үстэй. Чи юм уу? Энэ Мөн үү? Яахаа дараа чагнаад байгаа бэ хүн амтанд явж байгаа юм. А? Ялчгүй таарлаа шүү. Юу гэнэ? Ялчгүй тулгарчлаа шүү. Юу гэдэг юм бэ чи? За дүү салах ёсгүй үстгээ. Ой, яагаад байгаа бэ? Ахан дүүний тохиолдол юм даа. Энэ хоол ам сөөчөнд яасан энэ болж? А? Энэ бас үзээгүй биш. Киног үзлээ босоо. Юу гэдэг байгаа юм бэ чи? Яасан яахад чарнаад байгаа чи? Яагаад байрны бацааны аваа эргүүлээд байна? Хэн бэ? Хэн? Энэ дуграад байгаа оо. Юу гэдэг байгаа юм бэ чи? Юу гэнэ? Яагаад Дон Корлеоныг эргүүлээд байна? А? Биш та өөрөө тандаа шүү дээ. Туяа шүү дээ. Туяа. Яагаад туяагаа Дон Корлеоныг юу яриад? Юу гэдэг байгаа юм бэ чи? Том хүний өвдөс. Нааш босоод ирч. Ийш ор. Бүгд орч. Энэ жимүүдээ ярьчихлаа шүү. Одоо чи Би гачиггүй, чи атмаа шүү. Би бол атман болж идэв бэ? Би чи Майкл юм чи. Хөөе ахаа. Ойлгомж. А? Ой. Ой, би ард чинь байна хөө. Аа, ойлгомж тий. Өө хэн бэ? Би чам хэн гэлээ? Буцаа буцаа. Нусгаа тэнэг бацаан байхгүй юу? Тий. Юугаа арчиж чаддаггүй гэлээ? Буцаа. Яг зөв. А би хэн гэлээ? Том манжиг. Яг. Том ах. Аа, хэн гэлээ? Дон Корлеоне. Үстэй. Аа, одоо тэргээ түрээд өөдөр авч мэдүү. Алга. Яв яв яв. Үсэр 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 хүүхдэр байж. Ахаа. Ойлооснаа. Чи ингэж байгаа чи. Ахаа би Майкл биш мэдрэл бацаан. Баярлалаа. Ийм байх ёстой байхгүй та. Хүүхдэр байж сур та. А чи нааш би чамд нэг юм. Наашаа буцаад ирээ. Ой, ажаа нааш. Намайг татаад штэ. Чи буцаад ирээ би чамд. Яа бүр хугатаад штэ. Би чамд зодохгүй гэж зүгээр буцаад. Яа та эдэн бариад авчих шүү зодсон штэ. Энэ арай жинхэнэ сенсацтай болсон үгүй юу? Манай найзыг зодох юм бол би бас байлж шүү. За чи та гар бараа хөнгөлтэй чи. Нөөдөө дугаа хоёр том хоорондоо ярьж байгаа юм уу? Юу юу? Миний бидний гар хугатаад байна. Би чамд хүрээгүй шүү дээ чи юу? Ингээд хүрэх гээд байна шүү дээ. Би чамд юм тайл хүн амьтан сонслоо шүү дээ. Чи битгий худлаа яриад явж байсан. Атмана! Атмана! Атман та үгүй нэрээ. Ээ чи дугаа байж. Нэрээ одоо бидний чинь татсан шүү дээ. Буу гаргалаа! Буу гаргалаа! Дугаагаас Яа намайг бууцтай бууцтай. Битгий худлаа яриад яваад заа юу? Би чамд дахиж худлаа хэлэхгүй бол би энэ мөнгө өгөхгүй шүү заа юу? Дахиж худлаа хэлэх юм бол заа юу? Хаа. Энэ хараа 20 сая төгрөг төдөө. Хоёулаа пиздээ. Тэгээ яв би дурлаа боллоо. Ахаа. Та туяагчийг аваад ав ав. Аа яа яа. Би туяагчийг хаялаа. За баярлалаа баярлалаа. Би хүний хоёр дахь нь баймааргүй байна. Аа. Би хүний хоёр дахь нь болмооргүй байна. За За гэхдээ амьдралдаа нэг юм анхаараарай. За. Туяагч ягаан өнгийн сарпаа гой зах юм байна шүү. Чөө. Чөө. Аа бо золигноо чи дурласан юм байна. Ой. Ой туяа. Ой чи хоёр баяртай байсан юм биш үү? Наа чи би чамд нэг юм хэлье.